Нийслэлийн засаг даргын 2015 оны 3 дугаар сарын 30-ны өдрийн А230 цахимжаар 4-р сарын 1-ээс эхлэн малын гаралтай анхан шатны боловсруулалт хийгдээгүй ноосон түүхий эдийг Улаанбаатар хот руу тээвэрлэн оруулахгүй байх талаар өнөөдөр мэдээлэл хэллээ. Энэ талаар мэрэгжлийн нийлэлийн ерөнхий газрын дэд дарга даваа сүрэн хэлэхдээ энэ захим жаргах болсон үндсэн шалтгааныг бас та бүхэнд бас би бас дурдж өгье. За энэ бол нэгдүгээр гэх юм бол нийслэл хотын ард иргэдийн цэвэр аюулгүй орчинд ажил амьдрах тавдхыг бүрдүүлэх нөхцөлтэйгээр засгийн газрын мөрийн хөтөлбөр Улаанбаатар хотын захичийн мөрийн хөтөлбөрөд тусгацсан. Мэргэжлийн нэгдлийн ерөнхий газраас ноос ноолуур угаах үйлдвэрүүдийн технологийн хаягдл усан дээр шинжилгээ хийсэн байна. Үзүүлэлтээр хими хэрэгцээт хүчил төрөгч стандартаараа ямар хэмжээнд байх ёстой вэ гэвэл 400-аас 800 байх ёстой бол 2013 оны үзүүлэлтээр 6800 66 400-аас 800 байх ёстой юм уу 6866. За 14 оны үзүүлэлтээр 9570 гэсэн үзүүлэлтээр гарч ирсэн байна. За жинлэгдэгч бодис нь бол зөвшөөрөлт хэмжээ нь 407 байдаг бол 2013 оны байдлаар 9728. За 14 оныхоор л баг хэмжээ буусан байна. 2049. Гэхдээ зөвшөөрөлт хэмжээ нь 407 байх ёстой. За pH зөвшөөрөлт хэмжээ нь 6.5-аас 8.5 байдаг бол 2013 онд 10.7, 2014 онд 9.2 мөн л зөвшөөрөлт хэмжээгээс хэтэрсэн хэмжээтэй. Тийм учраас ноос ноолоор угаах технологийн өгүүлбэрүүд уснаал манай нийслчүүдийн уснаа усыг бол ихээхэн хэмжээнд бохирдуулж байна. Улаанбаатар хотод ноос угаах нийт 14 үйлдвэр байдгаас 10-11 нь тоторттой үйл ажиллагаа явуулдагч хөдөө орон нутагт ноос угаах бүрэн боломж байгааг ноосон бүтээгдэхүүн үйлдвэрлэгчтэй холбооны удирдах зөвлөлийн гишүүн Инхтер хэлж байсан юм а. Манай ноосон бүтээгдэхүүн үйлдвэрлэгчтэй холбооны ноос угаах үйлдвэрүүд бол хөдөө орон нутагт 13 үйлдвэр үйл ажиллагаа явуулж байгаа юм. Тэгэхээр Монгол улсад бол үйл ажил жилдээ малчтаас нийтдээ нэг 20,000 орчим тонн ноос бэлтгэдэг. Энэ 20,000 тонн ноосыг хөдөө орон нутагт үйл ажиллагаа явуулж байгаа 13 үйлдвэр угаах бүрэн хүчин чадалтай юм аа. Тийм учраас бол бид хотын захирагчийн гарж байгаа энэ захирамжийг бол дагаж мөрдөж ажилуулнаа гэж ингэж бодож байгаа. 2015 оны 4 сарын 1-ээс эхлэн нийт хотод орж ирж байгаа одоо төвчүүдийн постууд болон бусад замууд дээр бол хямд чадалтыг хэрчимжүүлнэ. Тэр иргэд маань энэ захирал гарсан захирамжийг бас ойлгож ухамсарлаж одоо захин бий дэрийг хэрэгжүүлж ажиллах шаардлагатай байна. Бид ямар нэгэн байдлаар одоо хоригдсон бараа бүтээгдэхүүнийг тээвэрлж орж исэн тээврийн хэрэгслийг зогсоож захиргааны ажилтны тухай хуулийн 32 зааснаар одоо хариуцлага тооцноо. Энийг ингээд цааш нь одоо Улаанбаатар руу нэвтрүүлэхгүй байх арга хэмжээг авлаа.